Сайн байна уу? Apply сургууль суурьлын төвөөс эрхлэн дэлгэж би Момшигийн бодлогын бодлоод за Японы засгийн газрын тэтгэх төлбөр буюу Момшиг шалгалтын 2019 оны мэдээлэл Космо буюу Техникийн коллеж аяда математик бодлогын 7 гэсэн чинь нэг юм тавьчиж за intersection point гэхээр болохоор огтлолцлын цэгийг хэлж байгаа тийм. Огтлох цэг. Тэгээд энэ шулуун гэж юм тийм үү? Шулуун гэдэг нэг юм өчөөд нөгөөд нь план гэр хавтгай тийм. Тэр ер нь нэг октрогон гэх мэт юм байна тийм үү? Нэг юм хавтгай байгаа юм байна. Тэрийг нь болохоор нэг шулуун ингээд огтлоод гарах юм байна. Тэгвэл тэр огтлож байгаа цэгийг нь олно x ирээд тавьчихсан. За яг нэг октрогон гэх мэт юм бодлоо бодож байгаагүй бол их сүрдмээр харагдаж магадгүй. Гэтэ энэ дэр бол цаа зовх юм ерөөсөө байхгүй. X-с нэг хувахан 6 тэнцүү, Y-с нэг хувахан 2 тэнцүү, Z-с бас 2-ыг хувахан 3 гэдэг энэ удаа шулууны тэгштэл юм байна тийм. Гэтэ энийг тэнцүү тэл гэдэг явчих. Тэгэл бүгдээрээ яваал ямар нэгэн Т тоолно л гэдэг явчих. Тэгэхээр л шууд хамрах болчихно. Эндээс би одоо тэнцүү Т гэдэг тавьчих. Тэгэх юм бол эхнийг нь харъя тийм. X-с нэг хувахан 6 тэнцүү Т гэж шүү дээ. Тэгэхээр 6 чийш өөрчлөх болж ороод x-с нэг тэнцүү 6 Т. X тэнцүү 6 Т дээр нэмэх нэг юм байна. За тэгэхээр хоёр дахь нь харъя бол y-с нэг хувахан 2 тэнцүү Т. Тэгэхээр y-с нэг тэнцүү 2 Т. Y тэнцүү 2 Т дээр нэмэх нэг юм байна. Тэгэхээр z нь болохоор z-с 2-ыг хувахан 3 тэнцүү Т. Z хасд нь 2 тэнцүү 3 Т. Z тэнцүү 3 Т дээр нэмэх нь 2 болж. Тэгэл тэгээс амарлал x-ийг олчлоо, y-ийг олчлоо, z-ийг олчлоо. Одоо нөгөө хавтгаан тэгштэл байгаа шүү дээ. Энэ нь гол нь биелэх хэрэгтэй байхгүй. За x-ийн орнд бие тавих хэрэгтэй байлаа гэхээр 6 Т нэмэх нэг юм байна. 6 Т дээр нэмэх нэг. За нэмэх нь гэж хаад 2 ширхэг y-ийн оронд одоо юу тавих юм бэ? Чи 2 Т дээр нэмэх нэг. 2 Т дээр нэмэх нэг. Нэмэх нь биш. Хасах юм байна те. Хасдаг гэж хаад 4 ширхэг z-ийн оронд одоо юу тавих юм бэ гэсэн чинь 3 Т дээр нэмэх нь 2. 3 Т дээр нэмэх нь 2. Тэгээд нэмэх нь 1 тавиад тэнцүүдийг гарах хэрэгтэй. За одоо энэ дээр яхаа 6 Т дээр нэмэх 1-ийг шууд гараад ирнэ. За нэмэх 2-ороо болохоор ингээд хаал задлж урчгаар те. Нэмэх нь 4 Т, нэмэх нь 2 гараад ирнэ. Хас 4-ороо хаал задлж урчгаар хасах 12 Т, хасах 8 гараад ирнэ. Тэгээд нэмэх нь 1 тэнцүү тэгэхээр Т-нүүдээ эмэгтгий те 6 4 хасах 12. Тэгэхээр 6 дээр 4-ийг нэмээд 10, 12-ыг хасч юмал хасах 2 Т болчихно гэсэн үг. За бусдад тоон маань энэ дээр 1 байна, 2 байна, хасах 8 байна, нэмэх 1 байна нэ. Нэг тэр 2-ыг нэмээд 3, 3-аас 8-ыг хасаад хасах 5, 1-ийг нэмээд хасах 4. Хасах 2 Т, хасах 4 тэнцүү тэг юм байна. Би хасах 2 Т-г нөгөө дэш нь гаргачих тийм үү. Тэгэх юм бол хасах 4 тэнцүү нэмэх 2 Т болчихно. 2 Т-г нь 2 дугаалаа Т тэнцүү ерөөсөө хасах 2 юм байна гэдэг. Тэгэл болчлаа. Тэгээ хасах 2 гээд болчих юм бол одоо энэ дээрээ буцаагаад x-ийг ирээзэдтэй болчих тийм. X тэнцүү 6 ширхэг хасах 2 нэмэх нь 1. Тэгэхээр хасах 12 болоод 1 нэмээд хасах 11. За y нь болохоор 2 ширхэг хасах 2 нэмэх нь 1 гэхээр хасах 4 1-ийг нэмээд хасах 3. Z маань болохоор 3 Т дээр нэмэх нь 2. 3 ширхэг хасах 2 дээр нэмэх нь 2. Тэгэхээр хасах 6 2-ийг нэмээд хасах 4. За хасах 11 хасах 3 хасах 4. Хасах 11 энэ хасах 3 хасах 4 гэлээ. Хасах 3 хасах 4. Анх харахад болохоор ерөөсөө амар зүдмээр харагдаж магадгүй. Тэгэл энийг шууд тэнцүү Т гэж жагаал x z-үүдээ тус бүрдэн Т-гээс нь хамааруулж болоод тэнгуүтэй энэ хавтгаан тэгшэл дээрээ Т-гээ тавихаар нь тэгээд биелэх хэрэгтэйгээд Т-гээ буцааж болонгуудаа буцаагаад дахиад нөгөө x z-үүдийг олчиж байгаа байхгүй. Хасах 11 хасах 3 хасах 4 гэдэг. За энэ план байла. Баярлалаа баяртай дараа дахин уулзъя.